Цахилгаан үүсгүүр асаах зааварчилгааны дараалал. Цахилгаан тасарсан эсэхийг шалгах. Хуваарлах самбарын хаалганы гадна байрлах мэдээллийн гэрэл унтарсан эсвэл ассан байгаа эсэхийг шалгах. Хэрэв цахилгаан тасарсан тохиолдолд мэдээллийн гэрлүүд унтарсан байна. Хуваарилах самбар дотор байрлах сэлгэн залгуурын хянах самбар дээр хүчидлийн заалт гарч байгаа эсэхийг шалгах. Цахилгаан тасарсан тохиолдолд хүчидлийн заалт гарахгүй, дэлгэц асахгүй. Хуваарилах самбар дотор байрлах ерөнхий автоматыг хүчидлээс салгах. Хуваарилах самбар дотор байрлах тоног төхөөрөмжийн автоматуудыг буулгах. Цахилгаан үүсгүүрийн техникийн бэлэн байдлыг шалгах. Цахилгаан үүсгүүрийг тэгш талбайд байрлуулах. Цахилгаан үүсгүүрийн банкан дээр байрлах шатахууны түвшин заагчийн заалтыг харж шатахуун байгаа эсэхийг шалгах. Шатахууны хаалт хаалттай эсвэл нээлттэй эсэхийг шалгах. Хаалттай байх ёстой. Цахилгаан үүсгүүрийн тосны хэмжээг шалгана. Холболтын кабелийн бүрэн бүтэн байдлыг шалгаж нүдэн үзлэг хийх. Холболтын кабелийн залгуурыг шалгаж нүдэн үзлэг хийх.